1950 оноос хойш жил бүр 12 дугаар сарын 10-нд олон улсын хүний эрхийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлж ирсэн. Монгол бас 1961 онд нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орноор элсэж өнгөрсөн хугацаанд баталсан хууль тогтоомж элссэн гэрээ конвенцээс гарахад манай оронд хүний эрхийг хамгаалах тогтолцоо хэдийн нэ төлөвшсөн мэт. Гэвч өнөөдөр хүний эрхийн байгууллагад ирэх гомдлын ихэнх хувийг хөдөлмөрлөх эрх, хүүхэд эмэгтэйчүүдийн эрхийн асуудлууд эзэлсэн хിവэрэв. Хүний эрх хэрэгчлөөний үзүүлэлтээр манай улс 165-аас 47 дугаар байранд чигсэж байна. Харин хэвлэлийн нийтлэг хэрэгчлөөний үзүүлэлтээр 180 орноос 9 дугаар байранд чигсэж, дэлхийн хэрэгчлөөний индексээр 80 оноо буюу эрхчлөөтэй орны тоонд багтсан байна. Гэвч өнөөдөр хүний эрхийн байгууллагад ирж байгаа нийт санал хомдлын ихэнх хувийг нь хөдөлмөрлөх эрх, ажлын байрны бэлгийн дарамт, хүүхэд эмэгтэйчүүдийн эрхтэй холбоотой гомдол эзэлдэг байна. Хуульчин тусалцаа авахтай холбоотой, за цаг дуурах хугацаатай холбоотой. За дээрэс нь одоо нөгөө дабл стандарт гэж ярьдаг те ялгаатай ингээд хандж яах гэдэг ийм асуудууд бол өнөөх үндэсний комисс бол ирж байгаа. Ажлын байранд дах дарамт те цалин хөлстөө ажлын нөхцөлтэй холбоотой. Тэгэхээр мэдээж хэрэг энэ бол эргээд нөгөө ковидын үр дагавар байгаа байхгүй. Маш олон аж ахуй нэгж үд алгаа хаалаа. Ажлын байр хомслоо. Тэгээ энэ чим өөр эргээд яаж яах вэ? Энэ хөдөлмөрлөх хэрэгтэй холбоотой гомдлууд нэлээд болж байгаа. Ер нь бол энэ дээр бол бид нар анхаарах ёстой. Ажлын байрныг бид нар баталгаатай болгох ёстой. Ажлын байрыг нэмэгдүүлэх ёстой. За ажлын байрны дарамтыг бол багасгах ёстой. Ажлын байрны бэлгийн дарамтыг багасгах ёстой. Тэр энэ арга хэмжээнүүдийг аваад бол явж байгаа гэж харж байгаа. Хүний эрхийг хамгаалах чиглэлээр явуулж байгаа төр нийгмийн байгууллагын хүчин чармаалт нийгэмд сул байна гэж судлаач хэллээ. Хүний эрхийн комиссаас гаргасан жил бүрийн зөвлөмжийг бодлогын төвшөнд дагаж мөрдөх, гаргасан хууль тогтоомжийг амьдрал дээр биелүүлэх шаардлага байгааг мөн зөвлөж байна.